Энэ газруудын хаалга гэж бүр ёстой дийлэхгүй юм. Хөө, ямар гоё болцгооц юм бэ? Манай хоёр ямар хэргээр явж байгаа лээ? Энд нөгөө нэг ахмадын баярын хүлээж авдаг хүлээн авалт нь болж байгаа юм болов уу? Бид хоёр жил болгон ирдэг юм, миний хүү. Аа, нөгөө энэ жил сонгуулиар нам гараагүйгээд энэ ахмадын хурал зохион байгуулдаг нөгөө арга хэмжээ бүгдийг цуцалсан. Өө, хаалга. Миний хүү, тэгээд энүүгээр ахмадын баярын юм гэж юм болж гин үү? Одоо яг энэ хорооны байран дээр л одоо энэ чинь хурал болох чинь та хоёр маань буцаж л таарах нь дээ. За, одоо тэгээ та. Одоо яана вэ хоёулаа? Яах вэ? Энэ жил одоо баяр болохгүй гэж хаачна. Харин тийм жил болгон болдгийг. Хоёулаа одоо хаачна вэ? Харин юу яах вэ? Энд чи одоо нэг хоёулаа суугаад юм ярьчихмаар газрууд юу билээ? Юу байх вэ? Энэ бетонон ширэнгэн ойн дунд чинь хоёулаа суух газар юм юу ч байхгүй. Юу, тэгвэл хоёулаа норог хөгшнийд очих уу ядаж? Дэмий, дэмий чи энэ автобус унаж ирэхгүй, ирлээ ч багтахгүй явж өгөхгүй, өдөр алдаж шөнө болсон юм болно зүгээр дэмий. Тэгвэл хоёулаа нэг нэгэнд гарч ирсний нэг хэсэг ч болтугай юм ярангаа алах уу? Яр шиг энэ ундуу сундуу зам дээр одоо энэ тэнд нүх харахгүй унаад хүүхдүүдтэй гай болно. Гэж юм тий. Тийм. Юу яа? Хоёулаа ер нь маргааш нэг бүжиг олж оръё л доо, тэхүү. Бүжиг. Тэр энэ бүжгийн заал чинь сонгуулигээд намын байр болчихсон байх ч үлээ. Ээ, золио. Тэглээ ч би маргааш завгүй. Өнөөдөр энэ ахмадын баяр гээд хэдэн ач зээгээ гэр лүү нь явуулчихсан. Маргааш нөгөө чинь гүйгээд ирнэ. Аа, гэхдээ нэр хөдөө байсан бол ч мөн сайханс. Хэдэн хөгшчүүлтэйгээ цуглаад хөзөр тоглоод даалуудаад л үгүй мөн сайхан шүү, тийм ээ. Ухаас, ухаас, ухаас. Энэ хотод бол бидний хэрэг гэж алга. Аа, тэгэл тэдгүүрт гарлаа бол хог шаар. Одоо бид нарт зориулаад нэг амбаар ч алга байх шүү дээ. Тэгээд нэг амьд мэнд амьсгаатай л байж байвал барав шүү. Ухаас, ухаас. Монголынхаа бүх сайхан ахмадууддаа ахмадын баярын мэнд хүргэе. Та нар минь урт насалж удаан жаргаарай.